энэ хурлын дараа хурдээсээ тэр хавсаадчаад уус төртчих юм шүү. Болороо одооч. Худлаа ярьж. Би яриггүй л ярина шүү. Та нуу 4 жил уртлын амьдралаар амьд уртлыг буруутгасаар байгаа 4 жилийг өнгөрөөж байгаа шүү. Та нуудын тэр тавьсан өргөд байгаа чинь бүгдээрээ зам, үйлдвэр бүтээн байгуулалт болсон шүү. Хийгдсэн ажил шүү. Та нуутай адилхан байгаа юм аа нураачгаад юм аа хийж чадахгүй баахан үрзэл нэмж тавьсан асуудал биш шүү. Яг үндэ хэлэхэд. 12-оос 16 онд Монголын эдийн засаг ямар байсан гэдэг хэн болгон мэдж байгаа шүү. А таануд үед Монголын эдийн засаг яаж сэргэсэн, ямар сайхан байсан гэдгийг хэн болгон мэдж байгаа шүү. Тэгтээ иргэдийн амьдралд өсөөг нь үнэн шүү. Нэг үйлдвэр баригдааг нь үнэн шүү. Яриад агуулхаас барина гэж. Асар том ялгаатай шүү наад чинь. Тийм учраас энэ балаа яраага одоо дуусгах чинь сонгуул болох гэж байна. Чуулган маргааш дуусгах гэж байна. Таануудын хийдэг ажил дүгнэгдээ дүгнцээ наад юм уу? Ард цасан намыг 4 жил танууд шарж идлээ шүү. Одоо болоо юм шүү. Доктор тоо амжиргаа төлчийн нэмэлт. Та зүгээр их хурдын дараагийн үргийг үлдчихэж байгаа асуудлаа яри. Би одоо асууя. Адилхан ус төрч чадан шүү. Энэ доктортой амжиргаа төслийн 3 дугаарт нэг ийм зүйл байна. Нийтдээ нэг 8.8 сая долларыг авах юм байна. За би нэг тэрний нэг 5 сая нь одоо орон нутгийн хөгжлийн санхүүжилтэнд очих юмаа гэж ингэж ойлголоо. А 3 сая нь одоо энэ бараа үйлчлэгээ зөвлөх үйлчлэгээ сургалт мургалт гэж авах юм. Заавал энийг ингэж тусах цайлшгүй шаардлагатай байд юм уу? Ер нь ихэнх төслүүдийн бараг тал хувийн энэ төсөл арга хэмжээний сургалт мургалт одоо зөвлөх мөвлөх гэдээ мөнгө нь явцдаг л да. Тэгэхээр энэ дээр одоо заавал энийг оруулах шаардлагагүйгээр бид нар зүгээр одоо баасан хөөгшөний хэлдэг зүв шүү дээ. Бүх мөнгөө тэр нэг орон нутгийнхын хөгжилд ажил хийхэд нэмэн үр дэг шингэсэн юмд хийхэд нь хийж болдоггүй юм уу гэж би ингэж асуух гээд байгаа. Заавал яг ч ингэж талгүй нь одоо ингэж цавчаа байгаад сургалт маягаар төсөл маягаар цаас үлдэх маягаар оруулд юм бэ гэж. Хариултаа авъя.